бичсэн. Өөрөө би намтраа бодож зохиох хэвээр өвчин нөхцөлтэй тулгуурлаад тэгээд тэрэн сан 19-21 настай бага багт их нь үргэлж авсан гэж би өөрөө хэлсэн. Үргэлж авсан ихэнд за тэгээд тэрэн самын дүрийн хараалтад онцлог төрхийн бас бичсэн. Гадаад төрхөн өдөр байлаг, цогоо бидээ, темперамент нь мэдэн хуайлаг, дүрийн дотоод сэтгэл зүйн болохоор хиг мөрөөддөгч тэрийг хийх зориггүй интернет тэгээд тэрэн самын дүрийн бусад дүртэй харьцах байдлыг бас бичсэн. Ер нь бол Станиславскийн системийг унш судлаад тэрүүгээр хийхийг зорьсон ба. Тэгээд айрын дээр нь анализ хийсэн. Тэгээд юм хэлээ. За, Станиславскийн систем гэж энэ чинь ямар юм бэ? Хан жүжигчин дуучин хүн бүрээ бүтээхдээ яг өөрөөрөө оруулж дамжуулж гаргах тийм бүтэн систем байдаг. Тэрийг Станиславский гэдэг хүн хийсэн. Тэгээд одоо зүгээр нэг дуурайх биш. Яг бүр өөрөө яг тэр зүйлд амьлахын тулд маш олон юмыг давж туулах бодож бясалгах хэрэгтэй. Тэрийг системч гаргасан тийм юм байна гэж байна. За тэгээд тэрэн ламын айрыг дээр ажилласан байгаа юм байна. Наад Станиславскийгаа холбоод холбоо коммент тэгвэл тэр тэрэн ламын айрыг дээр ажилласан нь тэрийг ярьлаа. За тэрэн лам бол өөрийн амьдарч буй нийгэм орчинд гомдсон энэ айрын 5 таас хэсэг хөгжмөр өгдөг. Хэсэг хөгжмийн зохиомжийн үнэлгээ шинжээгөө даасан байдаг. За тэгээд эхний брат 2-р хатагийн файлаар уруулсан 1-р хатагийн файлаар дуусж байгаа. Тэр хэсгийг гаргаж ирж чадсан байна. Айрын 3 үе хэлбэрт бичигдсэн. Чи арай аяцдах уу? Дуулах уу? За. Өндөр буйны тоонон доороо бүрэн болж төрлөө. Өнгөрөөж болдог би хорвоогийн гадар ганцч гисгсэн гэдэг. Аттай нар таяа орчлон хорвоогийн. За тэгээд тэрэн дээр ямар учиртай юм аялгуу зохиосон. гэдэг энэ ямар учиртай ажилласан юм? Ямар зорилготой? гэж оогүй юм тийм. Гэдэг ч юм интернет талаас аялах талаас ийм аялгатай юм байна. Тэрэн ламын чи меланхолик гэсэн тийм ээ. Дээрээсээ гарч үзээгүй гэдэг ч юм уу. За номо даруу юу гэсэн тэгээд хэлсэн. Тэгээд тэрийг энэ аялгуун дээр нь тусгасан юм байна. За. Дүгнэлтээ хийлээгүй байна тийм. За одоо дүгнэлтээ хийлээ. Бэлэг жаргалын дамгаан нөхцөлөөр тэрэн ламын дүрийн судалгаач зөвчрөх айлтнаас бэлэг жаргалын дамгаан нөхцөлөөрийн тухай багтаа мэдлэг болж байгаа. Дулаан чимэрлэг бүсгүйдэн гарч байгаа ойлголтыг хүнснийхээ дөрөвдийн талаар өнгөн мэдлэгтэй хас гадна дөрөв тоглоом бол дүрийн олон талаар хэлэх шаардлагатай болоо гэж хэлсэн. Энэхүү судалгааны ажлаараа зөвхөн дамгаан нөхцөлөөр тэрэн ламын дүрийг тодорхойлох төдийгүй энэхүү дүрийн үүсэл анх тавьсан бүх утга санаа хүч магадлал зэрэг судалгын төрийн ханиуцлах хэрэгтэй.
Уг чиглэлийн ажлыг хийх ёстой бүрийн судалгаа, тохиолдлын шинжилгээг хасуулж, таатай холбоо олгоход хаттай олон юм үздэг. Мөн их тохиолдох цэрэн тамийн дүрийг зураг гарах цэрэн тамийн дүртэй харьцуулж судалж явах явцад их тохиолдох цэрэн там нь зураг гарах цэрэн тамаас хамаагүй хүнд дүр болох нь ажиглагдсан. Зураг гарах цэрэн там нь дөнгөж хар бараа амьдрал хүл тавьж байгаа. Их тохиолдох цэрэн тамийн толгойноос тэмээ дүр нь харин их тохиолдох цэрэн там энэ ажилдаа нэлээд гарсан. Олон жилийн эзэмшилтийн болсон хар тамхинд донсон хар бараан дүр байлаа. Станиславскийг бичих юм бол Станиславскийн цэцэн гэж бол оврын хэмжээ батлуулсан. Түүний онцлог дүүрэн судалгаа түүний судалгаа хийхдээ боллоо. Сайн гүнзгий толгойд уран бүтээлүүд ашиглаад энэ үчир ажиллана хийв. За. Дэдэм шинжилгээний удирдах зогс Алтангэр зогс байгаа. За Алтангэр зогсын тодорхой төсөв курсын оюутны сарнанд ХЭ бэлэг жаргалын дамгаан нулимс суурийн цэрэн тамийн дүрийн судалгаа сэдвээр төсөлтийн тутамын ажлаа хийлээ. Уг учрын ажил нь оршил үндсэн 2 бүлэг, 4 дэд бүлэг, дөрвөлт, номзүй, хасар зэрэгээс бүрдэж байна. Сарнанд дөөрийн дулаалт мэргэжлэр Монгол Улсын гавьяа ерөө овогч дээр суралцсан төгсөж байгаа бөгөөд Монголын дөөрийн урлаг хүндтэй байгаа байр суурийг эзэлдэг ХЭ бэлэг жаргалын дамгаан нулимс суурийн цэрэн тамийн дүрийг дэ нацаг дорж их зохиолын дүртэй харьцуулан шинжилдэг. Цэрэн тамийн айрад хөгжмийн шинжилгээ хийн, задлан шинжих, дүрийн судалгаа хийгээд тус сэдвийг сонгож авснаа сайн хийж гүйцэтгэлээ гэж удирдагч багшийн хувьд үзэж байна. Тус судалгааны ажлаараа дэ нацаг дорж их зохиолдох цэрэн тамийн дүр ХЭ бэлэг жаргалын дамгаан нулимс дээр гарах цэрэн тамийн дүрүүдийн ялгааг гаргахын зэрэгцээ Стандартский системээр задлан шинжилж бичсэн урьд өмнөх ажлуудаас шинэлэг бүтээл судалгаа боллоо гэж бодож байна. Сарнаа идэвхтэй бөгөөд багшийн өгсөн үүрэг даалгаврыг цаг тухайд нь сайн биелүүлж ирсэн хариуцлагатай оюут юм а. Оюут нь Сарнаагийн ХЭ бэлэг жаргалын дамгаан нулимс суурийн цэрэн тамийн дүрийн судалгаа бичвэрийн ажлыг бакалаврын түвшинд сайн бичигдсэн удирдагч багшийн үнэлгээ буюу 90% гэсэн улсын шалгалтын комисс ажлыг хүлээж авах цохих хул үнэлгээг өгдөө гэж Хэний удирдагч юм? Алтангэр зогш. Шүүмжлэгч наа. Алтангэр зогш юм гэдэг. Тийм. Удирдагч. За, шүүмжлэгч багш нь их багш. Тэр шүүмжлэгч шүүмжлэгч. Хаашаа. Охгүй. Тэр шүүмжлэгч юм. Тэр удирдагч. За. Шүүмжлэгч. За. Бэлэг жаргалын дамгаан нулимс суурийн цэрэн тамийн дүрийн судалгаа энэ ажлын удирдагч хоёр үлгэр дүрийн дэвтэрээр ширээ ажлын үсгийг болгосон байна. Нэгдүгээр үлгэртэй хэрэгцээний урамтай бэлэг дамгаан нулимс суурийн тухай өгсөн байна. Хоёрдугаар үлгэртэй дамгаан нулимс суурийн тухай цэрэн тамийн дүрийг Станиславын системээр задлан шинжилсэн бол энэ ажлыг шинжлэх харна. Урдам нь бол хөгжмийн талаас нь хөгжмийн хэллэг талаас нь судалгаанууд их байдаг бол энэ ажлын хэллэг ажиллагаа нь дүрийг илрүүлэхдээ Станиславын системээр бичсэн тохиол дээр бичвэрийн ажил дээр бол мөн одоо хөгжмийн талаас судалгаа хийсэн байгаа гэдэг. Энэ дээр байгаа судалгаагаа энэ хоёр өмнө бас өөрөө сайн зөвлөж хэлсэн. Уул нь бол хөгжмийн талаас нь төлөвлөсөн талаас нь байна. За энэ ажил одоо хэмжээг бүтцийн хувьд бакалаврын ажлыг хурж ирсэн сайн ажилласан байна гэж байна. Иргэсэн үнэлгээг өгчнэ. За консиг гişүүдээс асуух шүүмж зөвлөмж Сарна биний жан асууя. Одоо бидний цаг байгаа шүү дээ. За тэр бичвэрийн ажлын нэг стандарт зовлонгууд юм байна. Шинэ. Тэгээд энэ дээр чинь юу вэ? Цэрэн тамийн дүрийн судалгаа гэж байгаа юм л да. Тэгвэл уг нь энэ их айтан сонирхолтой сэдвч аягүй сонгож авсан байна. Гоё нэршил өгсөн юм шүү дээ. Тэгээд дотроо тэр Станиславскийн
системээр судалсан гэж байна. Станиславскийн систем ч өөрөө мэдэхгүй байна шүү дээ.